танд энэ өдрийн мэндийг хүргье. Өдрийн мэнд дүргийа. Эрхлэгчийн төлөө газраас бас такси үйлчилгээнд хяналт шалгалт хийгээд бас иргэдийн санал бодлыг сонссон юм байна. Энэ үйл ажиллагааныхан талаар хоёулаа яриагаа эхлэх үү? За. Такси компаниудын хувьд бол Улаанбаатар хот өнөөдөр 1.6 сая хүнтэй. 1.6 сая хүнд яг одоо аль хэвсний бүртгэлтэй 500 гаруй такси. За, үйлчилгээнд бол 370-80 такси явж байгаа шүү дээ. За, одоо яг хөл нөрөөтэй холбогдуулаад иргэд манаас гадуур явахгүй байгаа. Энэ нь бол энгийн цаг хугацаанд бол такси хаанаач бүрдэхгүй энэ асуудал бий. Энэ дээр одоо хуваарэ гэдэг юм уу явж байгаа 40 мянган гаруй жолоочийн асуудал хөндөгддөг. За, та бүхэн санаж байгаа бол урчин жил илүүдээ нэг 100 мянгаар нэг торгон энэ төр гэдэг нэг юм болж ирсэн шүү дээ. Тэгээд тэрнээс одоо дараг бослого тэмцэлтэй очоод тэр асуудлууд зогсож ирсэн. Тэгэхээр хэрэглэгчийн байгууллагууд юу гэж үзэж байгаа вэ гэхээр стандартыг бид нар зайлшгүй гаргаж өгөх ёстой. Төр гэдэг бол аливаа зүйлийг шахаж хавчлаасаа илүүтэй, дарамтлаасаа илүүтэй тухайн стандартыг нь бий болгох, иргэдийн хэрэгцээнд нийцсэн үйлчлэгийг бий болгохын төлөө төр тодорхой хэмжээний бодлого хүрээнд ажиллах ёстой гэж хардаг. За, нэгэнт өнөөдөр югдийн 500 орчим такси, за тэр 500 орчим таксины бараг 55 орчим хувь нь Улаанбаатар такси компани 2010 оны таксинууд байдаг. За, стандарт өрөм шаардлагаараа бол 10 жилийн хугацаатай, одоо 2021 оноос хойш тухайн таксинууд маань бол стандартын шаардлага хангахгүй гэдэг утгаараа шууд үйлчлэгээсээ гараад хэлчихэж байгаа. А, гэтэл такси компаниудын хувьд бол яагаад такси компани хөгжих боломжгүй байх гэхээр 2-3 янзын байгаад байгаа. Тэгээ бид нар энэний судалгаа шинжилгээнүүдээр нь ажиллаж байна. За, ялангуяа такси стандарттай холбоотой асуудал уу юу? Төрөөс үүсүүлж байгаа төрийн зохицуулалттай холбоотой хэд хэдэн компаниудын хөгжлийг одоо сааруулсан, бүр боосон гэх юм уу? Ийм зүйлс бол байна. За, тухайлбал бол одоо 100 такситай компани заавал 60 таксиний гаражтай байх ёстой. Заавал угаалгын газартай байх ёстой гэдэг ийм аль хэвсний шаардлага тавиад ихлээр нөгөө таксигаа авч үйлчлэгэнд явуулна гэсэн үүтэй яаж 60 машины гаражлыг барих хөрөнгийг ханаас болохгүй гэдэг асуудал нь өөр асуултын тэмдэг болоод маш хэмжээний эдийн засгийн дарамт болж өрдөг. Үүнээс улбалаад Улаанбаатар хотын такси хөгжихгүй байх нэг үндсэн суурь шалтгаан нь бол төрийн зүгээс энэ болчиход байна. А, нөгөө талдаа бол такси компаниудын хувьд бол өндөр төлбөртэй тусгаад угаараадыг ашигладаг. Утсан төлбөр ашиглаж мөнгө олох гэдэг энэ бизнесийн шинж чанарлаг орчихсон ийм зүйлсүүд бол тогтмол. Үүн дээр бид нар харилцаа холбооны зохицуулах хороон дээр бас үндсэн үйл ажиллагаа явуулж байгаа такси компаниудын хувьд таксигаар явуулах үйл ажиллагааны дийлхээ бити энэ утсаар мөнгө олдог системийн давхар явуулаад ээ. Энэ чинь өөрөө нөгөө механикар гэдэг юм уу тухайн хүмүүс маань компанийнхан ба маркетингийнхан маань минут тутмынхаа төлбөрийг ахиу авах дээр бүх маркетинг нь яваад байгаа байхгүй. Албан ёсны таксинууд маань өөрсдөө яг хүртээмж бага байгаа учраас нөгөө иргэд хуваараа бас такси үйлчилгээнд явах. Тэгээд нөгөө дагаад гэмт хэрэг өсөх одоо ийм үндсэн шалтгаануудаас болоод байгаа хэл та тийм үү? Монгол улсын үндсэн хуулиар монгол хүн ялгуурлагдан гадуур хөгдөж болохгүй бүгд тийш хэрэгтэй байдаг. За, хувийн такси гэдэг зүйл дээр бол орон нутгийн дугаартай тээврийн хэрэгслүүд тодорхой хэмжээнд үйлчилж байгаа. За, энэ дээр бол нөгөө ялгуурлах буюу улсын дугаараар машины дугаараар ялгуурлах процесс бол маш их явагддаг. Улаанбаатар хотод бүр ялангуяа тухайнхан бол одоо Орхон аймгийн Орхог гэдэг дугаартай машин таксинд явуулж байгаа. Тухайн одоо таксигаар үйлчлүүлж байгаа хүн маань орон нутгийн машин юм байна гэдэг утгаараа одоо төөрүүлэх, машинаас нь бууж ухтаах, дээрэмдэх ийм гэм тэргийн шинж чанартай нэг талдаа маш их гарч байгаа. А, нөгөө талдаа тухайн одоо хувийн таксинууд маань халдвар хамгаалалтаас ахуулаад стандарт шаардлага байхгүй учраас өөр өөрсдийнхоороо явдаг. Жишээлбэл машинд нь суулаад тэгээд тамхи татчихээн, хараал хэлчихээн, утсаар маш хэмжээний одоо хүнтэй муудалцахаас ахуулаад маш олон иракцууд гарч ийн тэр уура зөрчилчүүд гаргаж ийн. За, эргээд нөгөө нэг хэрэглэгч тал дээрээс бол би сайн хэллээ шүү. Орон нутгийн дугаартай байдığım уу эсвэл хувийн такситай гэдэг утгаар за магадгүй биеийнхэн том жижигээс нь ахуулаад ээлждэг ийм процессүүд байна. За, тэгээд ялангуяа зуны улирал одоо ирж байгаа. Зуны улирал бол нөгөө шивэр холмоснаас нь ахуулаад хогч манаа тоосноос нь ахуулаад маш олон зүйлсүүд байна. Тэгэхээр бидний хувьд бол хааштай нэгэнд
нэгтлээ төрийн зохицуулалт нь өөрөө энэ дээр хурж очиж ажиллаж чадахгүй байгаа энэ тохиолдолд бол хувийн таксиг бид нэр стандартад оруулах шаардлагатай гэж харж байгаа. Болгоом бол зүүн даазын орнуудаар маш их байдаг, замын унаа гэдэг стандарттай холбоотой асуудлууд байдаг. За энийг ч гэсэн өнөөдөр одоо тэр UBGAB ABA гэдэг аппликейшн хөгжүүлж байгаа байгууллагын залуучууд бол ярьдаг, төр саналаа өгдөг. А үнэхээр одоо жишээлбэл төрийн зохицуулалттай хэлбэр нь өөрөө муу юм болов болох юм бол жижиг дундынхаа зээлээс авахуулаад нэг салбарт бүгэлдсэн хэлбэрээр буюу тэр такси 6 7 компаниг хөгжүүлэх тал дээр яга зээлийн өвч болдгүй. А нөгөө талдаа үнэхээр одоо такси компаниуд хөгжих боломжгүй гэж тооцож байгаа юм болов хувийн таксинуудыг нэг стандартт оруулаад ядаж тэр хувийн таксигаар үйлчлэх гэж байгаа иргэд маань ч гэсэн ажилтаа орлоготой байх хэрэгтэй. Нөгөө талдаа энэ чинь 40 мянган хүн гэдэг чинь дөрвөөр тооцоход таталт нь 16 мянган хүний юу 160 мянган хүний асуудал өндөгдөж шлээ. Амьдралын асуудал өндөгдөж байна. Тэгэхээр энэ хэмжээний Монгол Улс иргэний асуудал өндөгдөж байгаа учраас бид нар энэ дээр тодорхой хэмжээний стандартуудыг болвол гаргах ёстой гэж бид нар харж байгаа. Орон нутгаас явж байгаа энэ такси үйлчлэгээ эрхэлж байгаа хүмүүс байдаг шүү дээ. Автос хотын орчин ч юм орон нутгийн орн нийслэлээс орон нутг руу гэж тийм ээ. Одоо дурын хүн хідэн хүн суулгаад явцдаг. Тэгээ замдаа бас хурд хэтрүүлэх тиймэрхүү асуудлууд бас гардаг. Энэ тал дээр бас судалгаа мэдлэг хийсэн юм байна. Орон нутг буюу тухайн аймгийн засаг даргаас ирсэн хөсөлтэй үндэстэн автоверийн үндэсний төв дээрээс болоод тухайн хот хоорондын такси тээврийн үйлчлэгээд холбоотой зөвшөөрлийг олгож байгаа. Энэ чинь өөрөө яагаад хувийн такси, хувийн машин яваад байгаа гэхээр ерөөсөө л тухайн аймгийн засаг захиргаа удирдлагуудтай яриад үнэхээр одоо хүн амын тоо хэрэгцээ эрэлт нөлөөллийн зарчим дээр нь тооцоод тэр албан ёсны такси эрхлэх зөвшөөрлийг нь олгоод эн дээрээ бас стандартын тавиад нөгөө 80 км цагаас илүүгүй байх ёстой гэдэг стандартаас гисэн барай явах нь бол аюулгүй байдлыг хангахаас агуулад доторхтлын стандартаас агуулад маш олон зүйл болон зэгцэнд орчхоор ийм ажил. Тэгэ энийг бол одоо цаашдаа бас зайлшгүй тэр дурм журм стандартын хүрээнд хийх ёстой гэж харж байгаа. А ер нь бол зүгээр орон нутгийн төвшөнд орвол одоо юу гэдэг такси компаниуд нэг учиргүй олон байгууллагад тэдэр маань явъя гэдэг зүйл бол бас томсчтэй. Яг тэр хувийн таксинуудыг бол аль болох стандарт баримт шаардлагат нь оруулад шаардлагатай бол одоо тэр 1 2 байгаа такси компанид нэгтгэж өгөө, тодорхой хэмжээний гэрээ контрактын байгуулад орон нутгийн хооронд, хот хоорондын хооронд хүн тээвэрлэх зөвшөөрлийн албаасаар олгоод явуулах нь эргээд өөрсдөө иргэд аж ахуй нэгжүүд рүү эргээд төр өөрөө иргэний төлөө байх хэрэгтэй учраас иргэдтэй үйлчлүүлж байгаа үйлчлэгээ гэдгийг аягүйсаа харах хэрэгтэй. Та танд манай нийтийн хөтөлбөр тодруулсан гэсэн баярлалаа. Аа баярлалаа.